За, сайн байцгаана уу, цэцэгт мэдлэгэний хамт олон байна. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр хүлээн авагч саран цэцэгчийн маань төрсөн өдөр нь тохиож байгаа. Тэгээ хайртай ханаас нь бид бүгдээр дамжуулан энэхүү сайхан цэцгийн баглааг явуулсан байгаа. Тэгээ бид бүгд ажил дээр нь хүрэлцэн ирсэн байна. Ингээд хүлээн авагч байгаа баярлалаа. За, сайн байна уу? За, манай цэцэгт мэдлэгээ компаниас явж байгаамаа. Үүний өмнө танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, тэгээд танд энэхүү цэцгийг мэдлэгээний хамтаар явуулсан байгаа. За, би танд мэдлэгийг нь уншаад өгье. Харахын төдийд сэтгэл минь хөдөлж, хажууд чинь үргэлж хамт байхыг хүснэ. Хамгаа сайхан бүхнийг өөртөө шингээсэн хүний ертөнцийн гэрэл гэгээ болсон хандаа төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Чамдаа маш их хайртай шүү гэд хайртай ханаас нь гууд сайхан цэцгийн баглаг. За, хүний мэдлэгээний хамтаар явуулсан байгаамаа. За, та тэгээд бас хайртай хандаа хандаж бид бүгдээр дамжуулан хэлэх сэтгэлийн үгээ бас хэлээрэй. За, одоо ийм гоё цэцэг явуулсан хандаа маш их баярлалаа. Энэ энэ тийм байлаа. Тэгээд бүгдийнхээ төлөө үргэлж хичээж явдагт нь маш их баярлдаг шүү гэж хэлье. Тэгээд яг тулгамдаад бол одоо хэлэх үг өстө өмнө олдохгүй байна. Хайртай шүү л гэж хэлье.